зүрүүгийн тайлангийн төр зүрүүгийн хэсэг дээр байршдаг илэглийн зардал санхүүгийн тайлангийн илэглийн зардал татврын тайлангийн гэсэн хэсэг байж байна. За энэ илэглийн зардлыг санхүүгийн тайлангийн зорилгоор нэг илэгдүүлж болно. Татврын тайлангийн зорилгоор нэг илэгдүүлж болдог. Энэ хоорондын зөрүүг бол зөрүүгийн тайлан дээр бол зөрүүгийн зохицуулах тайлан бол зохицуулж өгдөг гэж үздэг. За ямар тохиолдолд санхүүгийн тайлангийн зорилгоор илэгдэл байгуулах уу? Ямар тохиолдолд татврын тайлангийн зорилгоор илэгдэл байгуулах нь энэ одоо ямар очиртай байх гэвэл за журнал руугаа ороод харъя. За хагас жилийн хугацаанд бол 6 сарын 30-ны өдрөөр бол илэгдлийг бол тооцсон байж байна. За тэгэхээр санхүүгийн тайлангийн санхүүгийн тайлангийн зорилгоор илэгдлийг тооцно гэж байна. За энэ санхүүгийн тайлангийн зорилгоор илэгдлийг тооцоож хэрхэн тооцох вэ гэхлээр за манай дээр 100 сая төгрөгийн үнэтэй барилга байсан байна. За тэгвэл 100 сая төгрөгийн үнэтэй барилгыг манайх 30 жил ашиглана гэж үзээд хагас жилийн илэгдлийг бол энэ дээр тооцоож гаргаж ирсэн байна. За уг нь бол манайх татврынхаа хуулийн дээр бол барилгыг бол 40 жил ашиглана гэж үзэн. Тэгвэл санхүүгийн тайландаа бол нэтэн бодох бүртгэлийн дотоодын баримт бичгтээ 30 жилээр илэгдүүлнэ гэж бүртгэж болно. Тэгхийн бол санхүүгийн тайлангийн зорилгоор илэгдлийг нь бодож гарах нь мөн татврын тайлангийн зорилгоор буюу хуулийн дагуу 40 жилийн илэгдлийг нь бодож гаргана гэсэн. За тэгвэл журналын бичлэгийн бичгтээ дебет талдаа за илэгдлийн зардал санхүүгийн зорилгоор гэж нэ илэгдлийн зардал санхүүгийн зорилгоор. За илэгдлийн зардал татврын зорилгоор. Тэгэхээр энэ хоёр өөр одоо жилээр илэгдүүлж байгаа тохиолдолд илэгдлийн зардлууд бол дансны кодчлал нэмж өгнө гэж үзэх нэ. За бүгдээ дансны кодчлал руу орж харъя. Санхүүгийн зорилгоор. Илэглийн зар санхүүгийн зорилгоор гэдэг дансны кодчлал нэмсэн. За тэгвэл энэ доор нь бол илэглийн зардал татврын гэж байна. Илэглийн зардал татврын зорилгоор. За ингээд дансны кодчлалыг бол энэ дээр нэмээд өгнө. За ингэж нэмж өгснөхөө дараагаараа бид нэр журнал дээрээ илэглийн зардал санхүүгийн зорилгоор илэгдүүлнэ. За тэгээд татврын зорилгоор илэгдүүлнэ гэж бүртгэнэ. За санхүүгийн зорилгоор бол манай санхүүгийн тайлан балансн дээр 30 жилийн илэглэлээр багах ёстой. За тэгвэл илэглийн зардал санхүүгийн зорилгоор сонгоод хуримтлагдсан илэглэл барилга за 30 жилээр илэгдүүлээ дүнгийн нь бол бичсэн. За бүгд тэ ажлын ус нөхтрөөр орж харъя. За ажлын ус нөхтөн дээр манай илэглэл энэ зардал бол за 30 жилээр бол бодогдож гарч ирсэн байх нь. За тэгвэл татврын тайлан дээр орж харъя. За татврын тайлан дээр за төр зүрүүн дээр илэгдлийн зардал санхүүгийн зорилгоор орж ирээд анхаарал нь татврын зорилгоор гараад ирсэн байж байна. За энэ татврын зорилгоор оруулж ирэхин тулд бид нэр журналын бичлэлт хийхдээ дебет талдаа кредит талдаа хоёулан дээр нь илэгдлийн зардал за татврын зорилгоор гэдэг дансаа сонгоод өгнө. Тэгвэл энэ бол энэ тайлан дурхсан дээр санхүүгийн байр тайлан баланс бол харагдахгүй зөвхөн илэглийн зардал бол санхүүгийн тайлан дээр санхүүгийн зорилгоор гэдэг дүн бол харагдаад анхаарал нь энэ татврын зорилгоор гэдэг бол зөрүүгийн тайлан дээр маань орж ирнэ гэсэн. За тэгээд зөрүүгийн тайлан дээр бүр зөрүү үүссэн бол манай дээр хоорчлогдсон татврын хөрөнгө, хоорчлогдсон татврын өглөг гэдэг дансууд бол үүсэж байгаа. Хоорчлогдсон татврын хөрөнгө гэж үсэг. За журналын бичлэгийг нь бүгдээрээ харъя. За журналын бичлэг хэрхэн гарч ирсэн бэ гэхээр энэ дээр бол орлогын татврын зардал маань 378.3-аар гарч ирээд орлогын албан татврын өглөг болвол гарч ирсэн. Тэгээд зөрүү дүнгээр нь хоорчлогдсон татврын хөрөнгө мөнгө үссэн.